Сайн байцгаана уу? Арвиа буудааны ганцхан ширхэг нь алтан зөөний зөөр тогтсон луга хүмүүний ховорхон заяаг олж энэ хорвоод мэндэлсэн эрхэм сайхан өдөр нь тохиож байгаа Адиа гэдэг залуугийн 35 насны төрсөн өдөрт энэхүү сайхан цэцгийн баглааг хүргэх гэж байна. За, Адиад хайртай гэргий, хайртай гэр бүлийнхэн зүгээс энэхүү сайхан цэцгийн баглаа болон чин сэтгэлийн үгтэй захидал, за мөн зориулж бичсэн ганцхан хувь зохис дайлагуйг бас зориулсан байгаа. Тэгээд тун удахгүй цэцгийн баглааг нь хамтдаа хүргэе. За, нэг цэцгийн баглааг нь хэнд өгөхийг бас хамтдаа харцгаая. Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Арвиа буудааны ганцхан ширхэг нь алтан зөөний үзүүр тогтсон луга хүмүүний ховорхон заяаг олж энэ хорвоод мэндэлсэн эрхэм сайхан өдөр нь тохиож байгаа Адиа таныг хүндэтгэн урья. За, ээжийн аавын сайхан хүү, эрхэм дээд, хүний дээд нь эрийн сайхан нь болж мэндэлсэн Адиа танд юуны түрүүнд төрсөн өдрийн гал халуун мэндийг хүргэж энэхүү сайхан цэцгийн баглааг төлөвлөе. За, тэгээд өнөөдөр орчлон хорвоог мэндэлсэн эрхэм сайхан өдөр нь тохиож байгаа Адиад хайртай гэргийнхэн зүгээс энэхүү сайхан цэцгийн баглааг зориулж бичүүлсэн ганцхан хувь шүлгийн хамтаар өгч байгаа юм байна. Тэгээд бас өнөөдөр Адиагийн маань ээж нь бас энд байгаа гэж дуулсан. Тэгээд эхний бадаг нь ээжээс нь зориулсан, дараагийн бадаг нь гэргийгээс нь зориулсан, гурав дахь бадаг нь үр хүүхдүүдээс нь зориулсан ийм шүлэг байгаа шүү. Тэгээд шүлгийг нь дуудаж өгье. Алсын мянган одноос гэрэл гэгээ тэврэн алган дээр минь цацарсан ээжийн нандин хүү, ад жаргалаар бялхуулж бүрэн дүүрэн болгосон алаг бөмбөл эрдэнэ мэт эрхмийн дээд үр минь, дэндүү цагаахан сэтгэлтэй хүний дээд нь дөлгөөхөн амгалан төрхтөө эрийн тэнгэр нь дэврүүн хонгор насандаа золоор учирсан хань дэлхийн хаанаас жоломгүй зол жаргалтай хайр. Инээд тэлгээсэн харцаар үрсээн ивээсэн наран итгэл дүүрэн үгсээр ирээдүйг зөгнөсөн саран ирэмсэн нүд шиг амьдралын тодоос тод өнгө илүү юу хүсэх вэ чи минь л дэргэд байхад. Яруу тансагхан шүлгийн шадаар янз төрхийг чинь урлая гэтэл ятгын утас шиг хэцэн дээрээс янз янзын их шиг шувууд шиг дэрхийвэ. Ачлалт ээждээ гэрэлт ертөнц амраг ханьдаа гэгээн ерөөл алаг үрстээн эрхмийн дээд анд нөхдөөн уулын нүмер дүүрэн жаргаж яваарай. За. За, тэгээд Адиа маань одоо хайртай гэргийдээ өнөөдөр мэндэлсэн өдрийг нь хүндэтгэн энд зочдод ирсэн эрхэм дотны хүмүүстээ бас юу гэж хэлэх вэ? За, ингээд цэцэгт мэндчилгээ болсон хайртайндаа ээждээ гурван хүүхдүүддээ хязгааргүй хайртай шүү гэж хэлье. За, дээрэс нь ирсэн агаа эгч найз нөхөд дүү нартаа сандраад байна шүү. Уучлаарай. Яг ийм байсан чинь сандраад. За, бүгдэнд нь хайртай шүү гэж хэлмээр яа. За, тэгээд хайртай ханыхын зүгээс бас чи минь одоо энэ амьдралын минь утга учир шүү. Ямар их аз ерөөлөөр ямар сайхан урд насны одоо сайн үйлийн үрээр чамтайгаа учирсан юм болоо гэсэн шүү. За, тэгээ Адиа маань түр хүлээж байгаарай. Өнөөдөр Адиагийн гэр бүлээс бас нэг эрхэм хүндтэй хүнд цэцгийн баглаа өгөхөөр бэлдсэн байна. Эрхэм хүндэт Баяраа танаа Адиагийн гэр бүлээс. Баяр жаргалын эхэнд багтаж ирдэг, борогхон гунигийн эхэнд нөмөрлөж ирдэг. Баяраа танаа бадагхан шүлэг зориулъя. Амьдралын уртад түшиж тулсан, алтан нарны доор хувь ерөөлөөр учирсан, ардын сайхан бидгээр он удаан нөхөрлөсөн. Ятгын эгшигт эх орон нэг, яруу тансаг их хэл минь нижил, ямар ч цаг үед зүрх сэтгэл адилхан. Арважаа хутагтын зохиосон үлэмжийн чанар луга аршааны шидэт туслаар. Зүрх эдгээгч аз одоор дандан гялалзаж, амжилт бүтээлээр үргэлж цалгиж, аглаг мөх тэнгэрийн доор амар тайван жарган суугаарай. Танд зориулж ганцхан хувь шүлэг тэрлүүлсэн шүү. Тэгээд Баярлалаа. За, шүлгийг бас цэцгийн баглаахны хамтаар Баяраа ахад төрсөн өдрийн гал тогоон мэндийг хүргэе. За, Адиа Баяраа ах хоёр маань нэг өдөр орчлон хорвоог онож мэндэлжээ бас. За, тэгээ баярлалаа. Одоо энд ирсэн бүх одоо найз нөхдүүд, ах дүү нар, охидууд, хүүхдүүддээ маш их баярлалаа. Өнөөдөр гэнэтийн сюрприз барьсан байна. Ийм болно гэж огт мэдээгүй. Тэгээд ирсэн хойно бол бүгдийг нь ойлголоо. Тэгээд энэ бүхнийг зохион байгуулсан Гэргий Эрдэнэ болон Бүжика хоёртоо маш их баярлалаа. Та бүгддээ эрүүл энх, аз жаргал, сайн сайхан бүхнийг хүсэн ерөөе. За, баярлалаа. Баяраа ах маань ч гэсэн одоо Швед дэх монголчуудынхаа дунд нэр хүндтэй, олон хүний хайр хүндэтгэлийг хүлээсэн ийм сайхан эрхэм хүндтэй нэгэн байгаа. Тэгээд өнөөдөр мэндэлсэн өдөр нь тохиож байгаа та хоёртоо одоо дүүрэн дүүрэн жаргалыг хүсье. Гэр бүл үр хүүхдүүдэд нь сайн сайхан бүхнийг хүсье. Ертөнцийн наранд ивээгдэж есөн үеэрээ жарган суух болтугай. За. За, баярлалаа. Ямар зориг юм бэ? Ямар цочлоо шүү. Баярлалаа болоо. Энэ гэнэтийн хүргэж дэмжлэг хүргэж ирсэн яруу найрагч Балгамаадаа маш их баярлалаа. Тэгээд энэ сайхан эрхэм ажлыг хийж Стокгольмын монголчуудаа маш их гоё сайхан мэндчилгээг түгээж яваа. Улам их амжилт хүсье. Маш их баярлалаа. Тэгээ юу төрсөн өдрөө тэмдэглэж мэндчилгээг илгээсэн Адигийнхаа ээж гэр бүлд тэгээд бас давхар манай хүнд үйлчилгээ хүргээсэн дүү нартаа маш их баярлалаа. Бүгдээрэнд нь дахин дахин баярласнаа илэрхийлье. Болоодоо бас их баярлалаа. Тэгээ амжилт хүсье. За, баярлалаа. Баярлалаа шүү. За, тэгээд та хоёр маань хүндэтгэлийн суудалдаа морилно уу. Баярлалаа. За. Үеийн олон нөхөд чинь цугларлаа. Цэцэг алагалсан баярын ширээ сонирхог болоод бид сууна. Төрсөн өдрийн..